За сайн байцгаана уу? Хосын Журман эхэлж байна. За Хосын Журман Америк нэгдсэн улсын Калифорни мужийн одоо Лос Анжелес хотоос үргэлж хөрч байна. За тэгээ энд одоо амьдардаг бас нэг гайхалтай хостой бид нэр уулзаад байна. За тэгээ энэ хоёр хос маань бол за бизнес эрхлэгч дээрэс нь бас одоо хүсэл мөрөөдөл сонирхол бас нэгтэй. За тамирчин хос байгаамаа. Өнөөдөр ингээд цасагийнхын нэг бүлтэйгээ бид ингээд уулзаад байна. За ингээд битэрийн урилгыг хүлээж аваад тий хосынхоо жорноос бидэнтэй бас хуваалцахыг зөвшөөрсөн маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд одоо үзэж байгаа улсуудад нэг өөрсдөө эхлээд нэг сайхан танилцуулахгүй юу тий? За. А наваа Дэлгэрэнгүй Ариун Цэцэрлэг гэдэг. Сүлэнгэ аймаг төрж өссөн. Тэгээд Сүлэнгэ аймгийн 10 жилийн төгссөн. Тэгээд Төмөр замын дээд сургуулийг төгсөөд тэгээд 2011 онд Хятад улсад Хөх хотод магистрын зэргийг хамгаалаад 15 он төгссөн. Тэгээ 16 онд энд ирсэн байгаа. Тийм. За сүг. За намайг чулуун дотхоо өгтөө би юм хүү гэдэг. Сүг гэдэг нь яг миний Америк нэр. Америкта амьдраад 18 жил болж байгаа. Тэгээд Америк нэгдсэн улсын Калифорни мужийн Дэвисийн их сургуулийг эдийн засаг олон улсын ажилтны мэргэжлэр дабл мэргэжлэр төгссөн байгаа. Тэгээд одоогийн эрхлэгтэй ажил гэвэл хөрөнгийн зах зээл чиглэлээр 10 гаруй жил ажиллаж байгаа. Тэгээд бас хамтдаа бизнес эрхэлдэг. За та хоёр минь өөртөө их дараахан танилцууллаа. Нөгөө аль дрын ярьсан зүйлээсээ танилцуулсангүй гэдэг. Юу? Тэр талаасаа. Миний удаа бол бодибилдинг спортоор яг 11 оноос эхэлж хичээлж ирсэн. Тэгээд тухайн үед нөгөө нэг ойлголт байхгүй. Төмөр өрөх ёстой, тэгээд хоол хийх ёстой гэсэн шумаар мэдээлэлтэй. Тийм нэг 3 сар, өвлийн 1-2 сар ч юм уу тэгж явдаг байж байгаа. 13 онд нөгөө нэг суулийнхаа найзтай таарч ирсэн. Тэмээс төмөр өрөдөг байсан. Тэгээд нэг удаа тэмцэд орох цагаа гээд бэлдсэн. Амар юм бичмэш юмстай алдсан байхаар нөгөө хүнээс л асуув шүү дээ найзаасаа. Тэгээд ерөнхийдөө найзаасаа за үлгэж шаад ерөнхийдөө суралцаад тэгээд 14 он хамгийнхан тэмцээндээ орж ирсэн. Тэгээд тэр үед мистер фитнес гэдэг төрөлд үзүүлэгчтэй төрөлд орж ирсэн байхгүй. Тэгээд хамгийн анхны удаа ороод мөнгө мэд авсан улсын аваргаас. Тэгээд 2015 онд нөгөө нэг мэнс физик гэдэг төрөлд дөнгөж Монгол руу орж ирсэн байхгүй яг бодигийн холбооро. Тэгээд тэр жилдээ 15 онд нөгөө улсын аваргаас бас мөнгө мэдэл аваад тэгээд эндээс ерөнхийдөө амар тийм мотивац авал юм гээд явтавштай. Туштай явц гэсэн. Кыргызстан л ямар тэмцээнд явсан байхгүй. Тий, Кыргызстан Зүүн Азийн авраг гэж болж исэн. Тэгээд тэр одоо би санахна 15 онд нэг мистер Олимпиа амачур гэж болдог байхгүй. Тэр нэг жил болгонд болдог. Тэр төрөл нь Гонконгд болоод бас айгүй олон 100 хэдэн орн морон бас орж исэн. Тэгээд Монголоос 3 тамирчин явж исэн. Нөгөө манаа нөгөө нэг надик бодид оруулсан манаа найз. Тэгээд бас нэг юмхтэй. Тэгээд би дууруу ороод би тэндээс мөнгө медаль аваад тэгээд манай тэр эмхтэй төрөд орсон бас тамирчин мөнгө медаль авч ирсэн. Ер нь тэгээд бол яг нөгөө нэг боди яг хөгжиж явах үед хүмүүс бас тийм тэмцээн байдаг гэдэг ойлголт бас их хүрсэн баг. Тэгээд тэндээсээ бид чинь дуусчаад тэр 10 бас л 5 он, 15 онд Кыргызстан, Узбекистан, Кыргызстан, Юлаан тийм Төв Азиа. Төв Азиа гэдэг тэнд орж ирсэн. Тэнд алт медаль авч ирсэн. Төрүүлж ирсэн. Түрүн чи ярьж байгаа чинь багы нийтдээ нэг 10 хэдэн тэмцээнд орж ирсэн гэдэг тест. Тий, 18 л орчин байгаа бах. Тий. Энд ирээд бас орж ирсэн тооцоолоо тий. Тэгээд 16 онд болохоор манай хүн чинь би чинь 15 онд Америкт ирж ирсэн байхгүй юу? Энэ Америк нэгдсэн улсын Колумбус Охайо гэдэг хотод яг Чикагото арах мэд. Тэнд яг нөгөө нэг Арнольд Классик амьдчир гэсэн төрөл болдог байхгүй юу? Тэнд оролцож ирсэн. Тэгээд тэндээсээ буцахтаа би яг өөр хүнд танилцж байсан байхгүй аль нөгөө нэг хуучин Монголд байхдаа фэйсбүүкээр харж ирсэн нэг ийм охин байдаг америк тэмцээнд бэлддэг гэж харж ирсэн. Тэгээ нөгөө явах болсон чинь аамир их ачаатай болсон. Тэгээд яг эндээс яг яаж явах процессыг мэдэхгүй нэр энд нэрэ төмөр үгдэг охин байдаг шүү дээ. Асуусан. Ер нь хийж асуувал тэгээд юм тэндээсээ яваа те манаа хүн чинь тэр жилийнхаа Монгол нөгөө нэг улсын авар бас зүүн бүсийн аварч бас болсон. Тэгэхэд яг манаа хүн тэнд ирээд тэгээ бид тэр хугацаанд илүү татан танилцаад бас хамт байж байгаа тийм би манай хүнд Монголд нэг 2 сар орчим боллоо тийм 2 сар тийм тэгээд буцахад нь яг манай хүн нисээ явж байхад нь би яг ааваас нэр гоожсэн байхгүй манай ааж хөдөөнөөс бүр ингээд бүх юма бэлдсэн тэгээд манай хүн Монголоос нисээд 7 л хансан баг би тэг араас нь 7 оноо 7 оны дараа л ирж байгаа байхгүй бид тэр аягүй хурдан зэрсэл ингээд юм бодож
амжихгүй л ерөөсө бүх юм гэл болцсон. Тэгэл цаанаас л тэгэл болцсон шүү дээ. Тэр чинь яг фитнесийн юун дээр одоо энэ заалан танилцсан гэсэн үг юу? Хамгийн анх болоод за мэдээж одоо ингээд очих чинь туслаач гэл ингээл тий. Тэсч хичээл эхэлж исэн баг тий. Фитнес бит хоёрыг л холбож холбожчихсан. Би энд тэмцээнд ордог байсан бол цацаа намайг анзаарч харахгүй тэгээд над руу холбогдоод өө Америкт нэг фитнес хийдэг охин байсан. Тэрнээс асууж англи хэлтэй охин холбогдохгүй байсан баг. За за танилцсан түүх одоо одоо я харахгүй бол хоёрыг одоо хүсэл мөрөөдөл бол нэг уучраас ингэ холбсон байна. Яг нөгөө алхсан замаараа би энэ гарцсан биз тээ. Тийм. За энэ хэм зам дээр гэдэг шиг тээ. Яг л нэг замаар алхчихсан биз. Дуртай дуртай юмаа хийгээл явжсэн чинь нөгөө хоёр зам хоорондоо нийлээ л доош хэлсэн санагдав. Аха. Тэр бэр гоох өдөр би өөрөө бай гэж бодчихсэн чинь цацагийн ОМ одоо аавын одоо цацагийн тал манай тал бүгд нөгөө календараас үзэл. За яг л энэ өдөр 6 сарын 20 чинь төгс өдөр байна. Ата эмэгтэй нь Монгол Америксоо нисчихсэн чамаг энэ өдөр л бэргүй гэж. Намаг онгоцны бол дээр хөргөж өгөөл аавынд очиод бэргүйлтийн процесс явах. Ханаар ирсэн чинь хүний хүмүүс. Цасадын өдөр гээд нөгөө буруу өдөр гэж гараад исэн. Тэгээ яг нислэгтөө өдөр нь таарад. Тэгээ манай хүн яваад. Альтрамас хоёр ярьжсэн шүү дээ. Сүмэн хэлчихсэн. Яг анханасаа би яг нэг албаасаар гуйлгаа дараа нь гэрэлтэй батлуулаад бүх зүйл болсны дараа хөхтэй болно гэдээ яг нэг бүх зүйлийг төлөвлөж явж байгаа гэдгийг хэлсэн. Тэгэхээр хоёр хувьд альтрууны ярианы засраас ингэ сонсон чинь маш их төлөвлөгөөтэй байгаа юм шиг санагдаад ингээд ярианы дундуур цогц цогц дурдахсан. Тэгээ сая л ерөөхдөө нөө танилцсан процессыг ярьцсан учраас гөрөглүүлээд асууч харна. Би бас ингэж асуумаар байна л да. Тэр бол ингээд шууд төлөвлөгөө гэснээсээ илүү тэгээд за танилцсан түүхийг бид нар мэдээд авчлаа. Бол одоо яг тийм сэтгэл алдарсан тэр мөчийн бас сонсомоор байна. Тэгчээж тийшээ гарахаар. За яг сүг одоо юу нэрээр нь хэлчихээ тэгээд доодос сурсан нэрээр. Яг тэр сэтгэл алдарсан мөчийг хаана ямар үед яг юунд болж вэ? Мэдээж хоёр өөр тохиолдол байх тий. Тэгэхээр энэчнээс бас хосууд маань ингээд аа тий ингээд бас нэг ханийхаа сэтгэл алдарч исэн мөчөө энэ түүхийг бас сонсоод дурсч болно шүү дээ. Тийм. Би чинь юу яасан юм аа? Яг Монгол дахтаал зүг ерөнхийдөө фэйсбүүкээр харж байсан байхгүй. Аа энэ ийм охин Америкт л яг аль хот ч ерөөсөө анзаараагүй. Тэгээ дотроо ерөөсөө нэг тийм танилцгийг бод учраас байгаад байхгүй. Ерөнхийдөө харчаал аа ерөнхийдөө сайн хүмүүс ордог л охин байна да. Тий бас мундаг хөтө хичээлж гэж харж исэн. Тэгээд би ирчээд нөгөө нэг юм тэшент чинь нэг юм хоёр байг авч явдаг шээ. Тэр нэг 25 маа байдаг лөө. Тэмнэл хитэрсэн байхгүй. Дахиад хоёр байг болсон. Тэгээд тэр процесс нь яаж явагдтив бол тэгээд сүүгээс асуусан шүү дээ. Тэгээд нэг асуухаас нэхгүй нөгөө нэг сэтгэл алдаасан нэг мэдгэдэггүй. Тэгээд асуусан зүйл тэгээд нэг юм амар тийм дотно байгаадсан байхгүй. Өөр би ингээд хүнээс текст чинь юм асуусан шүү дээ. Тэр хүмүүс бол тэгэл ер нь окей локо байна байл байна байхгүй байхгүй мэдгүй мэдгүй шүү дээ. Тэсэн зүйл ингээд детальчлаа тэ нари ингээд ийм юм. Айоо сэтгэл хангаадсан байхгүй. Тэгээд яг тэр үед ингээд нэг хальт зүгээр ингээд зурусан ингээд харилцажсэн маануу гэсэн байхгүй. Юу лээ? Чамаа нөхрөө олгоон ч юм уу. Үлэний тийм зөв job маяг юм хэлсэн байхгүй яа. Тэгэхээр л би нөгөө ингээд хонх ингээд чи зөгчөө байхгүй. Надад яг тийм бодол байгаагүй. Тэгээд бас хагад айгүй хөөрхөн охин. Тэгээд Америкт амьдардаг. Би яг өөрөө дээс ингээд тэмцээн орлон дэржсэн. Америкт амьдрах сонирхол байсан. Тэгээд манаа он чинь би чамаа яг би стрин яг нэг тиймэрхүү үг хэлсэн. Одоо хоёлаа нөхөр болсон чинь эхний нөхөр болсон чинь нэг тийм job маяг юм дээ. Тэгээд яг нөгөө нэг тусалж байгаа бүр нэг тийм амар юм. Сэтгэл хангалтсан байхгүй. Тэгээл яг тэндээс ахвалаад бид нэг 2 цагийн зөрөлтөө гарч бараг 18 цагийн зөрөлтөө гарч. Тэгээ манай Монголд ч болохоор ингээд нэг өнгөрөөл бид нар унтдаг залуучууд. Тэгээ манай оны цаг харахач амар зөрөлтөө бараг 4 цаг 5 цаг ялан дөр мессеж байгаа байхгүй. Унтахгүй. Тэв байгаад энэ одоо ямар унтдгүй гэж бодлоо. Тэгэхээр яг нэг өөрөө надтай бас ингээд нэг харилцаа өсгөх унтахгүй зүгээр харил би одоо өгсөн Монголд өдөр байгаа юм яах вэ? Чич шүү дээ. Тэгээ би ингээд цагаан харчил бас ингээд бодож юм чи ихтэй юм чи тээ. Я надад их боломж байгаа байх. Тэгээд аймаар ингээд бас харилцаал. Тэгээд манай хүн ихтэн ч гэсэн би хэлээл хоёул ингээд хамт байвал яаж ийн гэдэг. Тэг бид төрч юу амар хурдан болцсон гэх бүх юм. Сэтгэл алдарсан хүчин тэгээд юу юм? Тэгээд надад чиний сэтгэл харагдсан. Сэтгэл харагдсан. Одоо энэ текст нь намайг амар татсан бохгүй. Тийм хүнд нэг тийм ингээд нэг мэддэгч зөнгөөрөө тийм нэг ингээд амар тийм дулаа. Тэгэл тэр үеэс эхлээл жан жан жан. Аа жан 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 ингээд ерөөсөө тэгэж орцсон шүү дээ. За за. За сүүгийн хувьд. Миний сэтгэл алдарсан мөч гэвэл
би яг тэр үед чинь нөгөө тамирчин биш байж байгаа л гэн тэмцээнд ороод тий. Хүний би чинь ийм гой болох боломжтой байд юм гэдгийг мэдчихэл. Яг одоо сэтгэл зүрхийн танихаас өмнө сэтгэл алдарсан байгаа даахгүй. Тэгээ тэр яг сонь сонсогдож магад сэтгэлийн танайг үйж яа сэтгэл алдартын юм. Тэгээд body building санаачих хэлчихэл Монголд одоо ямар хөө тамирчид байд юм бол гэж Монголын фитнес хийдэг залуучууд тэгэл октод ингээл өнгөрсөн усын аврахын тэмцээнүүдийг үзсэн. Тэгсэн чинь яг 2015 оны усын аврахын зураг эсэх байхгүй. Тэгээд эхний 3 одоо эхний 3-т орсон залуугийнх нь ингээл медаль авч байгаа зураг. Тэгээд тэнд манай хүн цацаа тэгээд нэг 2 залуу хэлсэн. Тэрийн залууг аа энэ нэг тэм залуу, аа нэг там залуу. Өө энэ залууч хэн бэ лээ гэдэгсэн чинь манай хүн биш. Тэгээд дөрөв дотор за ямар ч хэлсэн фитнес сонирхдаг одоо тэр эрүүл мэндийг одоо бас чухалчиж үздэг өөртөө арчаатай тийм залуутай л би байхыг хүссэн. Тэгэл цацралгийн зургийг харчаал ёо энэ ямар сайхан залуу гэж за энэ нөхрийн нөхрийг л одоо нөхрөө болгож авандаа гэж бодсон байжсэн байхгүй юу? Тэгсэн чинь гинт 10 цацаа гэл хүнээс мессеж ирсэн чинь амар санаа нэ миний харж ирсэн залууч мессеж ирсэн юм чи. Тэгээ ачаа тийшгээ асуугууд сэтгэл гаргах гэж байгаа юм чи. Аа ямар санаа нэ Өөрөө бодсон байсан шүү. Яг санаанд надад тэгээ хилцсэн бохгүй. Хоёр тал биевнийгээ өмнө нь харцсан байгаад байсан байх шүү. Тэгээ сайн байна. Тэгэл цаа бүр цаагаараа л учрах ёстой байгаад ингээд бурхан бүх юм ингээд тохируулаад байсан чинь ойртуулаад. Ямар гоё төөх бай тээ. Харин тий. Одоо ингээд төсөөлсөн чинь өөрийнх нь ингээд харж байсан хүн яг ингээд бүр хаа байсан хол өөр орн зай шүү. Тэ нэг нь Монгол таас нөгөөх нь Америкт тий. Тэгээ хоорондоо чадлж таарсан гээд. За ийм бас гоё гоё иймэрхүү түүхүүдийг бас хэрвээ та хоёр одоо үзэж байгаа өөр хосууд байдаг юм бол ийм түүх байх юм бол коммент бичээ те бас ингээд үлдээгээрэй энэ чинь бас их гоё те ийм сонин түүхтэй хосууд. За дараагийнх нь асуулт. За үргэлжлүүлээ би тэрийн асуултаа тэгвэл бүр хойшоо шидчихээ. Одоо тэгээ гоё үргэлжлүүлээ. За тэгээд өнөөдрийг хүртэл ингээд хамт байх хугацаанд хосууд юм чинь ингээд сайдах муудах янз янзын дурсамж түүхүүд би болсон баг. Гэхдээ яг одоо өнөөдөр ингээд эргээд санахаар хамт байсан осын харилцаанд донд хамгийн сайхан дурсамж нь юу байсан бөлөө? Тийм. Ингээд одоо л ингээд шууд асуулт хамгийн түрүү орж ирж байгаа. Хамгийн түрүүнд нүдэн дурсамж гэж орж ирж байгаа. Заавал тэр энэ анхны үеийн харсан ч юм уу тий? Яг хамгийн гоё. Манай хүн чинь яг Монгол буусан. Тэгээд би яг муухан мэдсэн байсан. Тэгээд яг бүх юм бэлдсэнсэн. Тэгээд аав нь тосч аваад тэгээд гэртээ ирсэн байхад би очиж ирсэн. Тэгэл өөрөөсөө тийч уулзж байгаагүй шүү дээ. Аха. Анх удаа уулзсан. Аа тэгэл аав нэг цонхон дээрээс хараад байгаа хөх юм юм хүн ирээд тэгээ. Би ч тэгэл хаалгаа онгоолгож байгаа л джентльмен царайлаа хөдөлцөөр нэг суулгадаг шүү дээ. Тэр яг тийм хүн маягаар тэг би тэг зайсан гарч ирсэн. Аха. Нэг 10 мараа өвл өнгөрч ирсэн баг. Тэгэл тэр аваар тэгэл одоо тэгэл хөдөлцөөр тэгэл ингээд гэрдэн төхөн дээр зогсон гэсэн юм ингээл гарын атгаал тий амир тийм амир романтик л эсвэл тий тэр санаанд ч удаж байна уу үлдсэн байна тий яг анхны тэр л уулзж исэн үе айгүй тийм сэтгэлд үлдсэн тий өшөөд энэ айгүй олон л байдаг бас энд ирэх бас айгүй сонирм байсан байхгүй би яг энд ингээ буугаад байсан чи манаа манаа одоо намайг бас ингээл бэлдсэн багс тосч аав нэгэл гэсэн нэг юм улаа өмд авцсан тий нэг юм халаад авцсан гэсэн сонирл байгаа юм чи тий тэгэл ингээл юуруу өрөөрөө гараал трийг өмсөөл тэгт чин тэгэл дүнгүж ирсэн юм. Би нөгөө одоо намайг бэрг угаад авцсан тий за ингээд аавч хөшөөрцөн угаасаа одоо сууна ухрахсан байхгүй одоо нөхөр болох хүн ирж байгаа юм чин би одоо гэрте тэр хүн гэрте орж ирэхэд нь гэрийн тавчиг тэг гэрийн өмөд гэрийн халаад байх юм бол бас гэрте ирж байгаа мэдрэмж төр юм болов зүгээр нэг амиагтай жаа хүн дээр очиж байгаа юм биш гэж бодоо тэг тэрийг л яриад идэв шүү дээ амар бол юм даа тэр том тэр ханаас тэгээд гомд удаарсан надаас нэг юм нэг таанар та өргөө аахан тэг үстэй шиг нэг юм гэл яа тэгэл тэрийч бас тэг нэг жил гарч ирсэн бахуу аа байж магадгүй бахуу дөмсгөө өлтсөн театрсэн. Миний одоо дурсамжтай мөч гэвэл бас л яг олон байдаг л та. Тэгээ бит хоёр гэрэлтэй батлуулж яхад ингээд өвд өвдөөсөө хараад амлалт өгдөг. Тэгээд одоо өгсөнч, өвдсөнч, тэгсэнч ингэсэнч дуусна гэдэг. Тэгээд тэрийг ингээд уншиж яхад би үгээ хэлж чадахгүй хэр тэтэй хуйлаа байдаг. Тэгээ шүү дээ. Тэр надад айгүй тийм хандсан шүү. Тий, тэр их гоё дурсамж. Тэг манай хүн болохоор ингээд яг тэр үед чи англи хэлнээс төгс мөс биш байсан юм. Тэр гэрэл баталж байгаа хүн англиар
За намайг дагаад хэлээрэй гэл нэг нь хэлээ байгаа байхгүй. За ороо дэлхийн ертөнцөд бүр ингэ ингээд хоёр одоо эндээ батлуулсан юм уу? Тэгээд би болохоор тэр хүний хэлж байгаа тэр гүнзгий гүнзгий англи хэллэг гэдэг ойлгоод байгаа байхгүй. Тэгэл ямар гоё хэлж байгаа юм. Уйлал үгээ хэлж чадахгүй. Тэгсэн чинь манай хүн өөртөө энийгээ зогсоод байгаа гэж заяа. Хоёр одоо өөрт хамтраа гэж хий. Надад тийм юм хэвчээ. Тэр бичлэг бас бед би нэг салгуутад бичлэг нөө тэр цаана шинээр тавьцсан. Аа камераа. Тэгэл амар тийм гоё юм хувцтай хүн хөрж ирэл амар намхан хоолгоцсан ингээд гоё ай тавьцсан. Энд хүмүүс ямар ч юм хэсэгт хөдөлж байгаа байхгүй. Тэгээ яг би ингээд бас ингээд ойлгож байгаа шиг өөлчих гэж байгаа шиг амар төрж байгаа гэсэн бас нэг ингээд нэг баяр баясан хагаад байгаа болохоор бас үлдээд байгаа байхгүй. Тэр манаа хүн чинь ойлгол зүгээр. Боо юм басна шүү дээ. Бас их гоё юм уу чи тий. Тэр айгүй чухал мөч юм уу тий одоо та санаанд үлдсэн яад гэвэл яг за яг бэр гуйж ахт бол тий дараа нь яг болиул болно шүү дээ тий за одоо боллоо гэд ч юм уу яг тий тэр хүнтэй чи суугаад за ингээ эхнэр нөхөр боллоо гэхлээр чинь за яг л одоо ингээл дайцсад ицсэн юм байна за одоо энэ хүнтэй дуусчих юм байна гэж боддог яг тэр үед л ача яг л нэг хүний эхнэр болсног ухаард юм шиг байна тий ямар их хариуцлага байд энэ хүний өвсөнч тэ өвдсөнч бүр хид хүртэлд энэ хүн 110 наслуу 110 хүртэл байна гэж амлаж штэ тий. Тэгэл тэр надад бүр айгүй тийм гүнзгийснэ даа л бүр үйлээ. Юу үйлээ ин чинь гэл. За одоо бас ингээд нэг зүйлийг бас ингээд эмчээс ингээд харахаар тойр ингээд өвсөл мөрөөдөл тий сонирхол ингээд нэг байна л да. Тэгэл ингээд асуудыг ингээд харахаар тэр өвсөл мөрөөдөл сонирхол нэг байгаа асуудын харилцаач тий. Аа дээрэс нь ингээд амьдралын хэм маягч тий гэт их арай устаасаа өөр байгаад байгаа юм болов уу гэж би тэр ингээд ажигладаг байхгүй. Тий. Аа тэгэхээр бол аа тоёр бол одоо ингээд гадаад амьдарч байгаа. Тэрс юм Америкт амьдарч байгаа хосуу. Тэ тэгэхээр мэдээж ус ингээд Америк одоо эдний уугуул гаралтайч гэдэг юм уу тий. Аа хосуудтай бол найз нөхөд байгаа. Бас өөр гадныч одоо тий. Ингээд хосууд найз нөхөдтэй байгаа. Яг энэ чинээс нэг тийм Монгол гэдэг ялгахдах. Би одоо заавал Монгол гэж тодтох гэж зүгээр ингээд энүүгээр л бид их онцлог юм байна да. Бид энүүгээр л нэг өөр юм байна да гэж одоо тийм бодогдсон харьцаач гэдэг юм уу, үйлдэлч гэдэг юм уу. Тийм юм юу байна? Хосын хувьд. Юу байсан бэ? Бусад орны асуудалтай харьцуулах юм бол. Тийм, миний хувьд бол одоо би ч одоо тодорхой хэмжээний бас ингээд нэг одоо Монголд бас ихэлдэг юм байсан шүү дээ. Бүх юм хайл юу бас ирж байгаа байхгүй юу? Би ч одоо дүүрч одоо тий. Би бол миний ирж байгаа шүү. Гэтэл энэ хүний хувьд бас амар их юу гац, зориг байгаа. Бүгд хүн ирээд юуны хариуцж шүү дээ. Одоо ингээл яг л нэг дөнгөж төрж байгаа хөвгт маягийн бол шинэ нэг юм ирж байгаа. Тэгээд тэр нь бол яг хаа энэ одоо монголч гэдэг юм одоо бидний тэр үндэстэнд одоо биднес тийг байгаалгаа байхгүй юу? Тгийх сэтгэл тий. Тэр асуу амар итгэжтэй гэж чинь тий. Одоо жишээ нэгэл гадны хүмүүсийг харахад ч гэсэн өнгөж бодсож байгаа ч юм ер нь явж байгаа хүмүүс ч гэсэн ер нь бүх юм тустай байдаг шүү дээ. Би тэр чинь бол тэгэл ерөнхийдөө хэлэл ер нь нэг болцсон шүү дээ. Тэр чинь хоёр талаас орж ирж байгаа ч гэсэн ингээд уусж байгаа нас тийм амар итгэлцэл. Аа тэр юм уу асуудаг юм. Тэр бол юм зүйлээдэг тий. А тэр Америк талаас нь юугаараа өгөр гэж үү? За яг би өөрөө бас ингээд одоо тий бараг 20-од жилдээ 18 гаруй жил амьдарсан болохоор би та юу ч юмэр юм бтэ. Америкт ч ингээ хасууд аль болж байгаа нь тэрнээсгүй бол за яг эмхтэй хүн за миний орчинд байгаа найзууд ядаж тийм бис хөх гадаад найзууд цаавал эмхтэй гэхдээ хүүхэд гаргаад айгуугаад байжрах эсвүүтэй одоо аль нэг одоо гэрийн бүх ажлыг эмхтэй нь хийгээд эрэгтэй нь болохоор тогтсон ажилтаа тэргээ хийгээ байх хэвээр тийм л их хүнтэй хүн суун ч юм уу те. Би цацаг угаасаа ирээл бичиг баримт хэл ус гэл бүх юм нь тэгтэртэл энэ хүний бүх юмыг би хариуцхай мэдчихсэн боловч за би болж байгаа юм чинь зүгээрээ гэдэг дотор бодсон юм байна. Тэгээд Америкт нэг би нэг тийм үг уншижсэн байхгүй юу? За яаж сайн сайхан амьдрах уу гэж ингээ октодоос залуу хогтодоос асууд юм байна л да. Тэгсэн чинь хэлсэн байгаа байхгүй за потенциалтай залуутаа лсуу потенциалтай залууг хүшлээд түлхээд зөв замаар нь суулгаад тэр хүн чинь мундаг болчихсонгүй тэгэл угаасаа л амьдрал чинь сайхан болсон шүү дээ гэл тээ. Тэгээ тэрнээсх бол заавал ч ингэж бэлгийн юм дээр очихтой биш. Би цагийн потенциалыг харсан байхгүй. За энэ залуу чинь ингэж өөрийгөө бэлдэж, ингэж тэмцээнд орж, ингэж хичээлтэй ажиллаж байгаа. Яг энэ чамаалтай хичээлдээ тууштай энэ мундаг байдлаа өөр салбарт ч юм уу, өөр одоо бизнес, янз янз юмд гарах юм бол тэр хэрэг хэрэг юм байна да гэдэг.
Тэгээ миний өөрийн одоо мөрөөдөл хор ингээ олон хөвгттэй болоод гэртээ ингээл хүлээдэж өргөл суун гэж боддог байхгүй. Гэтэ тэр боломжийг бүтээх боломж нь гэвэл мэдээж мундаг нөхртэй байж штэ тий. Би 5 хөвгттэй олчод өөрөө ажил хийхгүй хүлээдэж өргөл суух юм л амьдэрдэггүй. Тэр болохоор яг за нөхрөө яг мундаг бол ямар ч гэсэн мундаг залуутаар суух юм байнгээ бодчихсон. Тэр нь болохоор за хөрөн мөнгөтэй залуу гэсэн утга биш тий. Потенциалтай залуу. Энэ залуу 5 жилийн дараа 10 жилийн дараа гэ зүг зам руу одоо тий явуулаад өгөл ч юм түлхээд өгөөч юм хамтаа хөтөлцөөд алах бол энэ мундаг байх уу тий 5 хүүхэд намайг аваад явж чадхгүй даанил юм ер нь харж би ирээдүйн нөхрөө харж байгаа юм гэсэн чинь цацаа яг тэр потенциалд надад нийцээд тэгээд би нөхрөө сонгочихсон. Бул надад та тэрнээс нь мэрэгчийн онцлог байна тий маш алсыг харсан байна тий тэр баргийн эмэгтэй хүмүүс ингээд тэгээ яг тэг ингээм гэж бас бодлогоор тохой дурлаа шатгун дурлаа ингээл баг тий сонголт шийдвэр гарах гэдэг. Тэг надаас бол би шийдвэрээс яаж мэдэх юм бэ гээд. А одоо бас нэг зүйл байна. А за одоо энэ болохоор ёстой хосоодын харилцааны донд үстэй зөвлөсөд энийг. А бид нар чинь нөгөө өөр өөр орчинд төтерж өсчөөд жишээлбэл ингээд өөр өөр гэр бүл төсчөөд хоорондоо ингээд нийлхлээр ахандаа гоё яж байгаа л тэлний герт ороод хэсэг хугацаа өнгөрөнгөт нэг гэрүүлгэр үлийн хүмүүжлийн ялгаанууд гараад би ингэдэг чи ингэдэг үгүй чи би ингэдэг чи гэдэг юм те нэг тийм асуудал маргаанууд гарч эхэлдэм юм шиг байгаа гардаг байх юм би дэвтс гарч исэн яг тэр зүйл танаа гэрүүлд гарч исэн үү тэр зүйлээ хэрхэн яаж даван туулсан бэ тий Ачаа хин бол бүр ингээд бүр багасаа Америк гэж ялангуяа Америк гэдэг байц тий. Аа манай цэцээ болохоор Монголд байсан. Тэгээд хоёр маань хамтрахлаар мэдээж ганцхан гэр бүлийн соёл хүмүүжил биш бүр улсын ингээд улсын хөг юу байгаад тий. Соёлыг өөрөөрлөх гэдэг тий. Соёлын ялгаа. Соёлын. Миний хувьд бол манай аав ер нь хилдэг байсан. Аа цацаатаа танилцал одоо ингээд суун одоо бэр гоохчаашаа гэж хэлж явах та. Заав нь ерөөсөө надад бас ээж авахгүй тэгээд аавын үгээр л ер нь аяга явдаг. Яа хэлж яахтай хэлж за миний охин одоо ингээ хүнтэй сууж байгаа ямар ч хүн төгс биш шүү. Тийм болохоор ингээ хоёр өөртөө нэг юм юу гэж бод эвлүүлдэг талаам гэж тий. Би биний ха дутуг нөхөө тгийж амьдардаг. Тэгэхгүй бол би тийм хүн би одоо бат эндээ зогслоо чи тийм хүн ингээ хоорондоо тэрстэй живчлахгүй. Тэгээ бас одоо нөгөө зөөлн хатуугаа гэж ярьдаг шүү дээ. Нэг нь уралцсан байх, нөгөөх нь жоохон дуугаа байх ч юм уу. Нөгөөх нь уралцсан маа нөгөөх нь дуугаа байх ч юм уу тий. Яг нөгөө асч байгаа гал дээр тоосоос хадаж болохгүй. Яг тэр үед ингээд чимээгүй бүх юмыг намжаачаад тэгээд дараа нь ялцчихулсан шүү дээ. Харин нэг тийм болж исэн санжинаа гээд яг ингээд уралж ахт нь юм тайлбарлах гэдэг талаар манай хүн бол нэг яд төмшиг байгаа маа. Сонсдгоо харин дараа нь одоо миний буруу ч ус амар гой тайлбарч байгаа. Аа тийм биш нэ миний буруу. Бараг өөрөө буруулсан даа. Хаш таахт нь тэгээд учирлаад хэлчихээр ааа болдог санагдаж шүү дээ. Тэгээд бас нэг гой юм цацралчин бараг уралдггүй. Аа гууралтгүй. Айгүй тийм дуугаа дүлгөхөн. Аа. За, манай үзэгчид ойлгож байгаа шүү. Дагнаа бас байгаа. Надраа явж гадах шиг би тиймэр тийм өгдөг. Тиймэрч болсон шүү. За. Тэгээд нэг хүн нэг гууралтгүй болохоор би ганцаараа тэнд тэгэл амгнаад тахчин тэ бас боломжгүй зүйл. Тэг ямар нэг асуудал үүсэх манай хүн дуугаа байгаад байдаг. Тэгээд мэдээж харилцсан асуудал үүсэх юм байхгүй болохоор чи асуудал тэгэл намжчихдаг. Тэгээд дараа нь би өөрөө тайвширчаал нэрээ хараасаа яг юу болоод өнгөрөө гэж хоорондоо ярилцж байгаа. Би ч н одоо эхнэрийнхээ аавтай ер нь бас айгүй харилцаад байдаг байхгүй. Тэгэл надад хэлдэг байхгүй. Чиний алгын чиний эхний юм одоо эмхтэй байна. Аргыг нь олоод байж чадахгүй гэл тэ. Чи их амархан штэ гэл одоо амар зөүлгөө өгөн. Тэгээд угаасаа л таарын ингээ нэг юм хашаанд хорцсон гэл бод. Тэгэл нэг л өдөр та яг эвлэг оо яаш нэг хүн болно. Тэр болох байгаа процесс ч угаасаа удна. Тэр бол оо чи өөрөө л энэ хүнтэй амьдрна гэж байгаа нэг хүний өчрийг оллоо. Одоо нэг жижиг юм ихтэй хүн байна шүү дээ. Тэгээ тэрийг чи өөрөө л ир хүн юм зөвшөөрөх хэвээр гэж хэлжсэн. Тэг би яг тэрийг сонсчоод үгүй нэрэл тийм юм байна даа гэж. Тэр манай ачи юм ихэд жоо чочмог юм ихэд ууртаа. Айгу юм их тийм юм ярьэ шүү дээ. Тэгэхээр айгу өөрлөг аваад идэх хөөхгүй. Би ингээ ярил та Аймар өөр юм яриад байгаа хгүй хамаа бүгд нь өөр дээр аваад нэг жоох ингээл уралч галт юм уу тий Тэгэхэд би хилдэг байхгүй тэгэл оо ингэж яна тэгж яна л ч юм эсвэл би тэг дуугаалч тий би ивчлэл тэр дуугаалч тэг лаавас л ингэж суралцсан тэгэл одоо тэгэд бодлоор бас юунаас олцсон маргалддаг байсан гэж боддөө шүү Нэрээ бас ихэндээ жоох марах гад байдаг шүү тий Тэг сүүл рүүгээ ингээд ойлголцоод ерөөсөө зан занга танилцаад нэг гайлчтай юм шиг тий Өвгдөрөө тэрээс очих юм уу? Тэрээс очие. Тэгээ. Өвгдөрөө тэрээс. Хөөе. Хат хат.
Зээ. Тэг хүмүүс чи ер нь ингээл дандаа нэг тийм сайн сайхан байгаагаар ч юм ингээл хоёр хос ямар ч хэрүүл өрүүлгүй ч хагддаг шээ. Яг бит хоёр ингээд хос за нэг хүн гэж яг мэдэрсэн тэр мэдрэмж бол миний хувьд л яг баг 2 жилийн өмнөөс хойш одоо 3 жил 7 сар баг хамт байчлаа шүү дээ. Тэгээд ер нь эхний одоо жил 7 сар ч юм уу 2 жил яг тэр хүнийг таньж мэдээд тээ маш хурдан процесс явагдаад маш хурдан нэг гэр бүл болсон. Таньж яг танаад тэр одоо 2 хүн эвлэрнэ гэдэг процесс явагдчихсан байгаа байхгүй. Одоо болохоор яг нэг хүн хос гэдэг үгийг бол би ойлгоод байгаа байхгүй. Өмнө нь болохоор миний зорилго би тийм төлөвлөсөн байсан ч юм уу эсвэл цацрал би тийм төлөвлөсөн байсан би тэгчихэж байгаа юм гихэж байгаа гэж хоёр тийш байгаа тэг өөрөө одоо болохоор хоёулаа гэдэг тийм хоёулын нэрийг тэгвэл яаж юм бидний зорилго бидний зам бидний төлөвлөгөө гэж ярьдаг байхгүй яг чи би гэж ярих одоо би гэхээсээ илүү тийм би гэж ярьсан үедээ нэг хүн бас тийм бол гэж боддог шүү дээ би яг үнэ энэ тэгжээч юм ер нь яг хосын утга учирлал гарч ирдэг шүү тийм дараагийн асуулт. За дараагийн альтруугийн асуулт асуулт. Нөгөө төлөвлөгөөний тухайд зөндөө олон хүмүүсээс ингээд мессежээр асуудаг байхгүй. Оролцож байгаа асуудаас тийм зүйлийг асуугаад өгөөч, ийм зүйлийг асуугаад өгөөч гэх. Тэрний одоо тавтагддаг түгээмэл нэг хитгэн асуулт ээдийн. Одоо тэрийг асууя. Тэр нь болохоор хос ер нь анхнаасаа нээлттэй хосууд төлөвлөгөөтэй байх хэрэгтэй юу? Жишээлбэл одоо хамтран сууж амьдрахаа, хүүхэдтэй болохоо одоо ингээд амьдралынхаа юу нэг одоо тэгээ тэгнийзээ ингээд төлөвлөж явах хэвээр юу эсвэл одоо нөгөө өөртөө ингээд амьдрал аяндаа урсаад ингээд цэцгэлээд өөрөө ингээд цаг нь болохоор бөхцөл болтгоо гэдэг энэ зарчмаар явах уу болчдгийг юм да тэгэл ер нь болчдгийг юм да гэж нэг бас тгийж боддог асууд байгаад ийм үлээ тэгэхээр ер нь тоо хоёрын үед яг аль нь зүгээр юм шиг санагддаг вэ аль нь баримтлж явдаг вэ за миний өнцгөөс олвол бүх юм бараг төлөвлөгөөтөл байсан Тэгээ анх харахтаа хүртэлцээ яг л энэ хүний нөхрөө болгоё ч юм уу тий. Тэгээд өөрсдөө ч гэсэн хэлжсэн байхгүй яг танилцчаад одоо айл ингээд Америкт хөл хамт шинтэн мэндэн ингээл ярьжтэй шүү дээ хамтдаа. Гэхдээ ямар ч ийссэн тий бэр гуйгаагүй бол би чамтай суухгүй нэг хэрэг амжирахгүй. Тэгээ бас гэрэлтэй батлуулаагүй бахт бас хүүхэд гарахгүй гэд. Тэгээ одоо 26 жил тий одоо ганцаараа ингээд явц юм чинь нэгэнт ингээд удаа явц юм чинь бүх юм ин бас ингэж гоё ёстой төртөй хийвэлгүй. Тэр бэр гуйлт чинь бас миний хувьд зөвхөн хүндлэл биш бас миний аавд байгаа даа хөөхгүй тий. Нэг залуу ирээд за ингэж тий охины чинь би эхнэрээ олгож авах эрхийг өгөөч гэдэг чинь бас хүндлэл шүү дээ тий. Тэгвэл зүгээр л аль охиныг аваа явцсан аваасан ч гуйгаагүй яг чи надад жоохон тийм ухаас нэгтдэг. Тэгэлэн гоё надад чиг л аавал байга болохоор одоо нөхрөө аавтайгаа бас яг best friend сайн найзууд байгаасаа гэж боддог. Би хүүхдийн тал дээр ч гэсэн одоо би тэ 30 хүрчлээ. 30 жил хүүхэд гаргаагүй бас ингээд явчлаа шүү дээ. Хинг одоо манай найзууд хинг нь хүүхэдтэй. Тэгээ бас нэг нь л хүүхэд гаргааг ингээд хүлээц юм чинь яг хүссэн зорилгоо биелүүлчихэд ингээд толгойн дотор бодсон хэсэг зүйлүүдээ нөгсөн бүтээчээд хүүхэд гаргаад тэгээ хүүхдийг бас тийм найдвартай орчинд ч юм уу тий. Хүүхэд гаргаад чамд ямар нэг юм тохиолдвол надад нэг ямар нэг юм тохиолдвол хоёлоо ямар нэг юм санаа зоохгүйгээр санхуу талдаг шүү дээ. Санаа зоохгүйгээр амьдч чадах үедээ гаргаж өгдөг хөөх. Би хүүхэд гаргалаа. Ямар нэг юм байдлаар цацаад нэг юм тохиоллоо гэхэд амьдралыг хий авчихын тий. Эмержэнси үед хүртэл төлөвлөх хэрэгтэй байгаад байгаа хөөх. Би бол тэгэж боддог. Самсргүй зүйл болвол яах вэ гэдэгт хүртэл төлөвлөх ёстой. Дараагийн 2 жилдээ ч юм уу 3 жилдээ ч юм уу бүх юм баталгаатай найдвартай болсны дараа л хүүхэд гаргая. Хүүхэд гаргахын гэдэг чинь Тэгээ бүхэл бүтэн айн амьдралыг авчирж штэ тий. Тэр өртөг юугаарш дутаахгүй байлгая л гэж бас боддог. Бүхэл юм аа. Төлөвлөж ийнэ л гэдэг чинь хүүхэд хариуцлага юм аа гэдгээл маш сайн ойлгож байна. Хүүхдэд болно гэдэг тий. Хариуцлага юм аа. Хадаа чи юу? Чи юу гэж бодсон? Төлөвлөх тал дээр. Тий. Төлөвлөх тал. Манай хүн чинь аягүй зарчим ч аахгүй юм. Зарчим ч тэгэхэд ямар ч юм хийхтэй ер нь тийч хум гарь санддаг аахгүй. Ер нь ингээл бүх юмыг л одоо ингээл хүн юм гуйсан ч гэсэн тий арай өөр тийм хүн бол ингээл аамаагаар өгдөг юм тий нэг тийм арай өөр юмсэг багтдаг байхгүй аливаа юм би анзаардаг байхгүй тий тэр нь л энэ хүнийг амар тэгж бүжилж чаддаг энэ бүх юмыг л ерөнхийдөө төгслэх гэж хичээдэг тий тэгээд миний хувьд л яхаа одоо ингээд бас ингээл энэ хүнээс суулцаж байгаа би ч суучин бас яг л нэг тийм тайван тий аа болондоод гэж бас боддог байсан л да гэхдээ яхаа төлөвлөгөө байгаа боловч Нэгтгэж яардгүй. Манай хүн ч болохоор яг тийм буцалсан юм шиг. За ингэвэл тийм ч тэгвэл ингэж ингэж би чинь бас ингэж бодлоо хэлэн штэ. Тэгэл одоо би тэр
бодож байгаа нэг сүүлийн одоо энэ 2 жилийн дараагаас л Монгол руу бас нэг явах санаа байгаа 90 очон. Тэгээд Монголд л хүүхдтэй болдог ч юм уу гэж бодоод байгаа шүү дээ. Яг энд гаргачих болно тэгээд хүнээ бие Монголд аваачаад ч юм уу те одоо ээж аав дээр ч юм аваачаад тэгэл 90 очон 2 жилээс л хүүхдтэй болё гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Чиний бодлоо төлөвлөжээч ер нь амдэрлийн том том шийдвэрүүдээ гаргадаг юм биш үү те ойлоо те. Тий, би тэр нь бол төлөвлөж гаргадаг. Манай ам бол бүр амар төлөвлөнө. Магадгүй Америк соёл бас байгаа гэж магадгүй те. Америк. За мэдээж та хоёрын том одоо энэ төлөвлөгөөн донд бол мэдээж одоо энэ бизнес одоо эрхлэх нь бол бас нэг том төлөвлөгөөний нэг хэсэг баг те. Тэгэхээр энд одоо бизнес эрхэлж байгаа яг та хоёр шиг гэр бүлч гэдэг юм юм залуу хосууд бас тэр болго нэх олон байхгүй байх бог гэж би бодож байна л да тий. Тэр энэ рүү ингээд зөрөгтэй ингээд орж ийнө гэдэг чинь бас нэг талаараа эн чинь бас ингээд тий. Айгүй нэг айгүй зөрөг дээрээс нь маш их төлөвлөгөө бүх судалгаа ингээд байгаа. Тэр бизнесээ танилцуулаач тий. Тэр хоёр бас ингээд нөгөө надад энэ нөгөө бизнесийн лого нь айгүй гоо санагдаад байна. Логоныхаа талаараас нь ингээд танилцуулаач тий. За яс ч хоёрын энэ яг бид нөгөө нэг логого юу байсан баггүй. Одоо Америкт одоо ингээд Монгол бүтээгт хүн гарч штэ. Тэгэхээр одоо яг ингээд Европ ч юм Америк стандартаар гаргачих юм бол яг Монгол гэсэн утга нь байхгүй болчихно. Тэгэхээр нөгөө бүтээгч хүн яг юу вэ? Тэрийг одоо би бол мэдээд байгаа үзэгчтэй нэг хэлээд байна. Манайх ч нэг уурны яг одоо ерөнхийдөө Монголд бол нэг ганц л яг Монгол яг бүтээгт хүн байдаг баг. Тэгээ манайх болохоор бүтээгт Америкт яг үйлдвэрсэн Монгол эзэдтэй нэг өөр юм гэсэн бүтээгт хүн байхгүй. Одоо уурга байгаа, pre-workout байгаа, amino, BCA байгаа. Тэгээд коллег бүх юм Монголоор бол ингэж хэлнэ шүү дээ. Спортын бизнес бол болон фитнесүүд тий. Одоо 2020 он, 21 оны төлөвлөгөөнүүд ингэж улирал болгон шинээр 3-4 бүтээгтүүнүүд ингэ гарах гад төлөвлөндөө орсон байгаа. Тэгээд хана бүрч нөгөө маар л гээд яг Монгол хүмүүсийн үүсэл байдаг шүү дээ. Тэрнээс нь санаа аваад тэгээд битээр чам бо хоёр байвал зүгээр. Гэтэл яг нэг юм дотор байвал зүгээр гээд. Тэгээ манай энэ лог нөгөө Porsche компани яг лог хийсэн компани хийсэн байхгүй. Тэгээ бид тэр санаагаа хэлээд тэнгууд бид нар л мэйлэр нөгөө нэг ийм гэж загвар явуулдаг л тэгээ бид тэр яг энийг сонгоод хийчихсэн. Харин надад энэ лог хийс дүнхээр зөвхөн шууд нүдэн бууж ирэлээ л тээ. Бидний л одоо яг үндэс бүрт чон гоо марлын яг нэг юм юунд оруулаад хийсэн. Яг Америкийн Bodybuilding-ийн зах зээлч нь Америкт бол маш том зах зээл шүү дээ тийм. Дарнс Шавшныг, Мистер Олимпиа маш том том фитнесийн одод байна тийм. Тэгээд бид хоёр бодтой. За энэ том зах зээл соёл орох хэвээр байна. За нэгэнт манай хүн тамирчин, спортоор явна гэд тийм. Одоо хятад хамгаалсан мастер, аж төрөл хамаг юм хаяад энэ спортод бүх юм аа хүн зориулсан байна шүү дээ тийм. Тэгэхээр миний одоо өнцгөөс болохоор энэ компани нэгт ингээл одоо яагаад ингэ зоригтой орсон бэ гэхэлэр тийм. Энэ хүн энэ салбартаа дууснаа гэж шийдсэн бахт нь би энэ хүнийг боловж болохгүй, нцааж болохгүй шүү дээ. Энэ хүн өөртөө ихтэйгээр за энэ яг л миний зам, энэ миний ташин, энэ миний зорилго мөрөөдлөгдсөн бахт би дэмжихгүй болохгүй. Тэгээд бас бодибилдинг спорт ч юм бас ер нь настаа одоо хязгаартаа шүү дээ, тий. 60 тал хүрчээл тайзан дээр булчингаа зангидтал зогсоод байх бас хүн байх ч үгүй ч. Тэгээд яг би нөхрийгөө ингээ спортынхаа салбартаа одоо миний ань үлдээ. Харин спортынхаа салбарт арай өөр талаас нь харуул яасан. Бизнес талаас нь тий. Тамирчдаг гэж байна. Тамирчны ард бас нэг өөр хүмүүс байгаа. Тэднийг бас дэмжиж байгаа ингээд компаниуд тий. Бизнесүүд байгаа. Тэр талаас нь ч ингээд оруул яаж чинь. Тэгэх юм бол бас тий. Спортдоо чи 60 70 100 хүртэл бас байж болно шүү дээ. Яг тий яг эд үедээ тамирчин байснагаа зогсчихгүй ш. Тэр хүн чинь дуусан дуслаа байна гэж бодоод энэ компанид явсан. Тэгээ логны талаар болохоор Америкийн зах зээл дээр бит хоёр нь бол 80% одоо 80% бүх бүтээгдэхүүнийхээ одоо юугаар өрсөлдөж байгаа болохоор бас ингээд Америк гадаад хүн харахад бас ингээд зөөлн тий. За эн чинь нэг уйгуур чинь бичиг биш байх, нэг Чингис хаан сахалтай хүн биш байх тий. Энэ юу хинч хийж болсон шүү дээ. Тэгээ харин 20% болохоор Монголынхаа зах зээл дээр оруулах гэж бодож байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр одоо Монгол сүүлийн 3 4 жил үү 5 жил спорт маш эрчимтэй өгчөж шүү дээ тий. Тэрийгээ дагаад бас манай тамирчид бас ямар нэгэн байдлаар одоо гадаа дотоод нийтэндээс бас бичмил янз янз юм авч хэрэгжилж байгаа. Тэгээд Америк стандарт гэдэг чинь бид хоёрын одоо бүтээж байгаа бүх төрлийн Америкийн зах зээл дээр батлагдана гэдэг чинь Америкийн эрүүл мэндийн ямар одоо зөвшөөрөгдсөн. Америк зөвшөөрөгднө гэдэг чинь ер нь бол дэлхийн стандарт шүү дээ. Ууж идэхэд бүх юмараа сейф. Тэгээд яг Америк стандартыг Монголынхаа зах зээл дээр яг тэр үйлдвэрийн үнээр нь тий одоо бусад зах зээл одоо бусад бүтээгдэхүүн чинь болохоор
Америкаас аваад ч юм уу дамал зараад мөн ингээд төсөөд маш үнэтэй байдаг. Тэрийгээ дагаад бүх спортоор хөгжихийг хүсэж байгаа хүмүүс бас тэрийгээ аваад хэрлэж өсч чадахгүй шүү дээ. 260 ч юм уу 3-400 мянгаар 30 хоногийн юм уу хчин бас л өндөр сонсогдож байгаа шүү дээ. Тэгээд туцсахгүй юу? Монголд өсч байгаа санаа нөгөө нэг одоо Монгол хүмүүс бас чанартай юм хэрэглэхтэй. Тэгэж бас бодоо. Тэгээд бас хоёр дахь хүнээр дамжихгүйгээр шууд үйлдвэрийн одоо бит хоёрын өөрийнхөө юугаа бодоод үнээрээ тэнд зарж байгаа. Тэр арай бас хүмүүст хямд бас чанартай юм тусч байгаа байхгүй. Одоо тэгэхээр таны ингэж байгаа энэ нэрээр бид нар Facebook юм уу Google-ээс хахад гараад ирэх юм чинь. Тийм гараад ирэх. Аха. Тийм. Одоо яг энэ ингэ сонсож байгаа түрүүн хэлсэн шүү дээ. Яа харахгүй залуучууд айгүй их спорт төр зөвхөн фитнес спортыг сонирхож байгаа. Тэгээ сонирхно гэдэг чинь хичээл чинь хичээлж яхад зөв хичээлүүд яах ёстой бүх юм ингэ судалж чинь. Яа харахгүй энэ бэлтгэл энэ бүгд байж ш дүр дүн хараад байгаа юм л та тийм. Тэгэхээр яг энэ ингэ сонирхож байгаа залуучууд Монгол хүнийхээ Монгол бизнесийг дэмжиж энийг бас сонирхоод нэг үзээрэй. Тэгээ би бодож л Монгол хүн хийж байгаа юм чи Монгол хүний одоо би одоо таарсан онцлогтой онцлогт нь тааруулж гаргасан уу? Эсвэл бол яг стандартаа чухалчж байрсан уу? Стандартаа чухалчсан. Яагаад гэвэл одоо Петхорийн зах зээлийн 80% нөгөөс Америкийн зах зээл дээр юм чи. Америкийн эрүүл мэндийн зах зээлийн одоо стандарт нь юу вэ? Ямар хүн хүний ямар бүтээгдэхүүн хүний бие рүү аюулгүйгээр орчлох бай тээ. Тэр чинь яг мэрэгчлэнгүүдийн нэг хайрлаа хийчих жоохон гоо. Хүлтүртэн гэрээ хийгээл тэрнтэн гэрээ хийгээл эмч ч юм уу тэг лабораторитой тээ. Яг мэрэгчлийн хүмүүс мэрэгчлийн юм хийгээл тэрнээс хөл би одоо доктор биш одоо ساينс биш тээ. Би зэрэг бүтээгээгүй. Би санаагаа өгөөл яг ийм л юм байл болох гэдэг юм даа гэд тэгэхээр яг мэрэгжлийн хүмүүстэй нь харьцаж агаад бүтээгдэхүүн юм. Тэгээ бид нар чинь сүүлийн 2 жил гарсан судалгаа хийсэн бохоо одоо дэлхийн одоо топ 5 бүтээгдэхүүн яг ямар ямар бүтээгдэхүүн орж ийн тээ. Тэр дээрс жишээ авч байгаа байхгүй юу? Юу нь орцсон болох энийг хүмүүс их аваад байгаа юм тээ. Юу нь байгаалхаар топ болоод байгаа юм. Тэгээд яг тэрийг засаал одоо утсаа ингээ дараагийн зав гардаг шиг л жоохон тэр дээр суурлагдаад арай жоохон чанартай дав болгочихоо байхгүй. Тэгэхээр манайхаас хасахар яг л тэр стандартаас тийс арай дээр ихэр чинь бүр сайн болоо явчихж байгаа байхгүй. Тийм. За одоо манай үзэж байгаа зөндөө болох асууд байгаа. Аа. Залуу асууд их байна, ганц бие хүмүүс байна. Бас биднээс ах их хүмүүс ч бас үздэг юм байна лээ. Тэгэхээр тэр хүмүүст маань бас та хоёрын зүгээс осын харилцаанд ер нь ингүүл ингүүл зүгээр байна аа. Ийм юм байвал бас их авууштай бид хоёр одоо хэрэгжүүлж үтсэн ч гэдэг юм тий. Осын харилцааны тал дээр зөвлөмж байгаа юу? Байвал хуалцаач ээ тий. Өөрсдөө хаалж мэдсэн чинь тийм юм. Ер нь хүн болгонд л зөвлөмж байдаг юм да. Миний хувьд бол яг энэ хүн яавал хаппи яг уу гэж ер нь боддیں۔ Жишээ нь гадуур ороод юм мэдсэн ч гэсэн тийм энэ хүний яг сонирхож байгаа юм ийм авуулж өгөө шүү дээ. Нэг яг юу хийвэл энэ хүн хаппи байна тийм гэсэн нэг сонголтыг ерөнхийдөө урдаа барьдیں۔ Миний хувьд бол угсаал би энэ хүнтэй насаараа амьдрын нэгэ сонгоцсон юм чинь өөрөө бас нэг ирэх ашиг бодоод нэг би л эрэхтэй хүн гэсэн байдлаар биш. Болт бас их хийж хөрхтэй эрэхтэй юм л. Уусаал чи энэ хүнтэй амьдрах гэж байгаа юм чинь тэгэл боломж гарвал дараа нь ойлголч шүү дээ. Тэр яг зөв тий. Хаяа ингэж би бүр гайхдаг хөхгүй тий. Яаж чи намайг ингэж ямар хайрлалт юм бэ тий. Гэл гайхал асуувал гэдэг бүр ёд яагаад юм аадтай ч юм уу. Нэг их хүн болох юм бас тэр мэдрэмж юм зэтгэл хата. Тэгээ ха цацаагаас асууж исэн чи яагаад надад ийм их хайртай юм бэ? Яагаад ингэж чи л хайпи байл гэж хэлдгийг гэсэн ч өөр хэлсэн. Аа чи чамаа ингэ өдий зэрэгтэй ирүүл саруул ийм сайхан өсгөөд хүмүүжүүлээд ингэ надад гартуулаад өгцөн байхад би одоо яг энэнийг өргөжлүүлээд чамааг яг л аа чи чамааг яаж хайрладаг вэ гэсэн тий. Одоо та одоо ингэ л охиноо хараал чи охиноо хараал мэдээж охин чинь хайпи байвал бүх юм хайпи шүү дээ тий. Тэгээ тэгж гэж байгаа байхгүй юу? Би одоо чи л хайпи байвал би хайпи гэж боддог гэсэн. Миний хувьд болохоор одоо эрэгтэй хүнд тэг юу ч юмэрэг бидтэй. Би юу нэрсэ харгуу ахгүй юу? Тэг нөхөртөө ингээд эрчлэг маш ихэр олгодог. Миний харин найз уутаага уулзаа гэл одоо дота гэл тоглоом байж тээ. Захийн жишээ бол тэр одоо Монгол бүсгүүчүүд ингээд харж хахаа маа нөхөр дота тоглоод энэ тэг нь болиулах хэрэгтэй гэл компьютер мэддэг ч юм уу тэг. Би өөрөө хамт дота тоглодог. Тэг одоо би дота тоглоо сурч юм бол хамтдаа ингээд одоо компьютерийн газар очиж хамтдаа дотодлохч ямар өвчлөлтэй юм бэ тий. Тийм болохоор одоо нөхрийнхөө сонирхол дуртай юм одоо юмыг хааж боожлохгүй.
Энэ хүн одоо спортоор хичээл дуртай, спортоор хичээл, дото толгочтой, дото хичээл, найзтайгаа хайкинг хийж байгаа бол хайкинг хий. Зөвхөн тэр хүнийг одоо миний хүн одоо чиний 100% бүх цаг хугацаа надад ихтэй. Үнчилж болохгүй. Тэ? Чамаас чамтай танилцахаас өмнө найзтайгаа ч гэсэн хэлдэг байхгүй юу? Чамтай танилцахаас өмнө хөрчин бас гэл би том болоо тийм болсон да. Том болоо сансрын зэгч болсон да ч юм уу тэ. Том болоо гисэн чагтай бизнесмен болсон да гэд яг л чамтай танилцахдаа маш гой гой тий гой зоригтой мөрөдөлтөй хүн байсан байгаа. Чамта сунгуудаа тэр зориг мөрөдөл ингээ унтраад өгчих юм бол тэр чинь муухай мэдрэмж шүү дээ тий. Яг тэр алсан залуутай танилцсан бол яг тэр чигээр нь асааж агаад дуусах хэрэгтэй байхгүй. Тэр болгоны дэмжилттэй тий. Нөхрөөдөө боохтой биш байхгүй. Хэрв миний нөхөр мундаг болчих юм бол миний нөхөр агуу болчих юм бол би ч гэсэн хүнийг нэр юм чинь дагаал тэрнийх нь үр шимийг хүртдэг шүү дээ. Тийм болохоор би үнэхээр нөхөрч нь потенциалтай мундаг агуу залуу бол тэрийг нь дэмж гэ чааш нь түлхтэй тиг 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 гэж зоригжуулах хэрэгтэй. Тэгээ бас нэг чухал юм. Миний анзаарснаар ихтэй хүн чинь нэг тийм жоохон хүчтэй урмын үгээр ямар их тэтгэл гэдэг юм бэ те. Зал бол биш сая. Одоо манаа нөхөр сүүл сая явах та ирнэ. Би өөрийгөө ингэж галтгааны захирлаар одоо тавьсан байгаа байхгүй энэ хүн өөрөө. Би бол галтгааны захирал гэдэг хэсэ. Яасан гэхээр нөхрийнхөө хоол хийхээр нь би хэлдэ. Хараа яад юм гоо хамттай хоол вэ? Яа чиний хийсэн хол гоё юм даа гэлтэй. Яг үнэндээ бол яг л нэг тахааны чийж мах нэг брокколи буцлагдсан байгаа шүү дээ. Би буцсан цасаа буцсан ялгаагүй. Гэтэн би хэлдэг байхгүй. Чиний чансан тахааны мах нэг л өөр юм. Танаас нэг өөр өшөө хараа. Би чиний хоол нь дуртай эхлээч чи манай хүн чинь зоригжоод хоол хийгээд байгаа ч тийм. Тэгээ сүултээ тэр хүн чи одоо өөрөө за би галтхааны цахилт бол. Захилт бол одоо. Тийм загнахгүй тий одоо Юу нэг ивэ шийдчихээ одоо нэг юу хэлэх гэдэг юм хэлээ. Гаднаас орж ил чи нэг хоол хийчихгүй яаж байгаа юм ч юм уу би ядарч ахт гэртээ суужиж хоол хийхгүй ч юм уу эсвэл би яадандаа хоол хийдэм биш. Ивэр хэлэлдэх те чи нөхрийгөө илүү их хоол хийлгмээр байгаа бол тийм ч анхтаа чи амтгүй урмын үгээр миний хайрын хоол ямар гоё юм бэ гэж хэлэх ёстой те. Хэрэв нөхөр чин гэрээч ажилд оролцохгүй байгаа бол ч юм уу те. Одоо битгэр лондор угаасан хатаасан хувцас эвхтэр хүртэл би хараа чи амьсныта хооронд нь ямар гой бөмбөд бөмбөд ингэж хатчих ингээд одоо тэгсэн чинь заа яа лондрын игээл хатасаа ус гарч игэд хамаг амьсуда бөмбөд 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 болгоо тавьчихтэй. Тэгэхээр урмын үгээр тэгвэл би дандаа ганцаараа лондор ивэх юм ядарч ин ч юм уу тэгвгүй ивэр жоохон ингээд магтаал зоригжуулаад өхөр эмхтэй үн чинь эрэхтэй өгөх юм чинь яг л жоохон өгчих хуртаад тэгэл трийг игээ явчих юм болсоо гэж боддоо шүү дээ. Яг нэг аавын хэлдгээр зөөлн хатаага тий юмиг ивэр уураар биш хүчээр биш зандарч биш би ядраад байж энэ надад тусал мэсэл гээд ингэхээр нөгөөх нь улам бар нэг яг хийх гэж яхад ингээд хилчглэр ингээд гүжидэлчтэй штэ тэр шиг яг хийндэг бодчихсон чи чинь надад тусалсангүй гэдэг л харин ч бүр туслах хүсэлгүй болж магадгүй те яг л хийлэхийг хүсэж байгаа зүйлээ тэр зүйл дээр магтаад өгөх хэрэгтэй байхгүй амар гоё хэлдэ ивээ нэг гоё хайраа хэлсэлдэ юм бол тэр хүн чинь нэрэч миний хар чинь дандаа сондроо ивэх юм. Би яагаад нэр ивэж болтгүй юм бэ гэж хэлсэн шүү дээ. Тэгээ. Тэгээ. Одоо хосын жирийн маань бас нэг үндсэн асуулт байгаа. Тэр одоо яг энэ цаг мөчид ихе тоо ингээ бибиндээ ингээ те нэг сайхан талархсан сэтгэлээ илэрхийлээч гэвэл одоо энэ өтсөж байгаа хосуудын өмч гэдэг юм уу эсвэл хосоо хайж байгаа хосуудын өмч хосууд нэг ингэж бибиндээ талархсан сэтгэлээ илэрхийлдэг үлгэр жишээ болоод илэрхийлээч гэвэл яг юун дээр яаж илэрхийлэх болоо? Би ч одоо яг л амар талархалж явдаг л да одоо бас. Одоо их нэртэй тэгэхэд одоо ингээд тулгамтчих юм байна. Яруу аюул их юм байна тэгээ одоо. Яар юм. Аа яг талархсан гэхээр бог хүний нэрэд юм уу одоо яг яаж илэрхийлэхээс мэдэхгүй л байна л да. Бодож байгаа л юм яа. Юу яаж талрах тийм оо. Тийм. Сайхан хэлээч. Одоо бүх одоо боломж бололцоо бүх зүйлд мэн одоо намайг дэмждэг өх манаа бач. Сая өөрөө хилчлээ шүү дээ. Тийм. Одоо бид хоёрын хамтдаа энэ байгаал манаа хүн маш их нөлөөлж байгаа хөөх. Чи энийг хийх жавал трийг хийгээл тэ. Тэгэл боломжийг гаргаж өг. Боломжийг гаргаж өгч байгаа хөөх. Би ч одоо Америк нэгдсэн улс 16-ны 7-осод ирж ирсэн. Тэгэд яг оо инэттэй юм жоохон маргалдаал тэгэл би чинь ихний нэг сар маань хажилтмаж тгийгүй. Тэгэд нэг болоод би нэг ажил хайсан. Залхаад. Тэгсэн чинь нэг аа нэг монгол хүнтэй танилцаад тэнд нэг ажил авч нэг. Тэд нэг аяг угаадаг ажил хийсэн байхгүй. Тэр нэрмийг миний хамгийн анхны ажил хийсэн. 27 оног гэдлээ. 27 оног хийлүү. За нэг үсрэл 3-7 оног хийсэн баг.
Тэгэл хийсэн чинь яг нэг юм босоогоор тэгээд аяр аймаг орж ирнэ гэсэн маал уугаар амир өөртөө өөр гарч байгаа амир бочин юм аас унц тийм чихтэй орчин чихтэй тэгээд хөдөлгөөндөө кардио гэдэг аахгүй тэгээд нөгөө нэг хоол холд чинь тэгээд өглөө 9-аас гар баг орой 10-ийс хүртэл баг гар дүнцэг тэгээд манаа хэлсэн байхгүй чи бойл чи хийх гэж байгаа юм аа л хий тэгээд ерөнхийдөө тэгээд одоо хүртэл яг хийж байгаа маар л явж байгаа байхгүй тамир чин дээрэс нь Монгол руу одоо юм өөрсдийн сапплимент болон өмнө нь бас тийм сапплимент оруулдаг байсан. Тэгж яваад ирсэн. Тэгээд одоо яг энэ мэрэгчлэр тамирчнаа яг хүмүүсээс зөвлөгөө өгөөд тэмцээнд ороод ирсэн одоо манаа мөний л ачих гавья. Намаа унтраагаагүй. Яг л тэгэл одоо өөрсдөө гаргаж өгсөн. Тэнд нь маш их талархдаг. Тийм. Тэгээд амар тийм одоо талархал одоо үгээр хэлэхгүй юм даа. Хэлчихэд шүү. За баярлалаа. Ямар гоё юм бэ. Би энэ дэр юм хийж байна. Хийж байна уу? Би одоо нөхрөө ихлүүлж байгаатай биш хэвгүй тий. За би болж байгаа юм чинь санхүү болж байгаа юм чинь яаж битгий хийж хэлэх байхгүй. Энэ хүн дэ чага танилцаж байгаа. За би ингээ бүхэл юм тамирчин спорт болох зориулсан. Энэгээрээ л явна гэж хэлсэн байх шүү тий. Гэтэл нь хийж байгаа ажил нь ингээ булчингийн масыг унгаагаад энэ чинь зүгээр л нэг жирийн болчиход байгаа хэрэг. Жирийн залуу шиг зүгээр нэг сахийн залуу шиг. Тэгэхээр чинь яг зорилгынхаа эсрэг юм яа гэдэг аахгүй. Тэгээд тэгсэхгүй за хараа чи энэ ажил хийгээд нэг хэдэн төрөг олсон ч болоогүй чи амьдрал тэгэл өргөжлөн шүү дээ ямар нэг юм байдлаар. Тэгэхээр энэ чинь зорилгоос ч нухаагаад байна анаатаа бол хараа. Яг л тэр шийдсэн замаараа л яв. Ямар нэг юм байдлаар чиний хийж байгаа юм чинь чамга зорилгоос ч ухааж байгаа бол тэрийг ингээл барьчих гээд. Тэгэл тийм учиртай. Тэрнээс болоод одоо нэг амар ихлүүлэл ч юм уу тийм дэй бол биш. Яг энэ хүний зорилго нь яг унтах. Тэгснээр яг боломж гарч ирж байгаа. Тэгэл би чинь жил гарны дараа Яг юм ихтэй ат хүмүүс холбогддош тоолын зөвлөгөө авъя ингээд хийе та надад багшлаач гэдэг. Тэгэхдээ чи би оо цагийн 50-аар багшилж штий. Тэгэхэр чи шал дэш яваад гэж аа. Энэ хүн надад өөрөө үнэлэх боломжийг олгож өгөөд би цаашаа тэндээс ингээд алхаад өөрөө очиж байгаа байхгүй. Тэгээ одоо Калифорни мужийнхаа тэмцээнд ороод одоо энэ юунда мужийнхаа тэмцээнд ороод төрүүлсэн биз шүү дээ. 17 онд төрүүлсэн баха. Цай бас 18 онд бас Тэгэхээр төрүүлсэн тий. Өгөөмөө цац. Тэгэл эргээд үр дүнгийн бас үзүүлэл байгаа юм байна шүү дээ. Тэний тэр болцоо гаргаж ирсэн тий. Сяа. Тэгнэм харуулгүй унтах гаан дий. Унтах гаан. Тэгэл нэг сүүгээ тэгэл уур нур гээл. Заа. Би нөхрийнхөө юунд талархдаг вэ гэж. За өмнө нь ингээд ганцаараа л амьдардаг байсан маа шүү дээ. Нөхртөө танилцсан юм яг ихээс өмнө. Тэг яад чинь ингээд та хүмүүсээс амар санаа зовдөг ч юм уу тэгэл сайдаг ганцаараа амьдрахаас амар айдаг энэ тэнд ингээд олон нийтийн газар айгу чимээгүү дуугаа олчдаг тий. За амь хачих юм уу бүрэгчих юм уу нэг тийм. Тэгээд нөхртөө танилцсанаас хойш болохоор тийм биш болцсон айгу зоригтой өөртөө ихтэй нэг тийм аюулгүй тэн уулын нөмөрт байгаа юм шиг л тий. Тэгээд надад энэ өөртөө ихтэй байх одоо болгож өг одоо болоход тусалсан тий тэгээ бас намайг үргэлж аюулгүй байлгадагт уулын нөмөрт байж байгаа юм шиг л байдаг тий одоо бороо орсон ч бороо над дээр орох шиг л байдаг байхгүй юу тэгээ бас намайг одоо яг л хүүхчигээ хайрлах баярлаа гэж хэлээ үргэлж миний ад жаргал одоо миний сайн сайхны бүхний уур тавьдагт баярлаа тэгээ бас ерөөсөө уурлдгууд ч юм баярлаа за ямар гоё юм яг ингэж би биндээ ингэж баярсан талхснаа илэрхийлээ яг яг мэдээч өдрө болгоно хэлжил аваад тэгэл нэг альби усны арай нэг спешиал тий спешиалэр зориулж би зориулж хийсний дараа ингээ нэг сайхан мэдрэмж авчиж байгаа юм тий тий би энийг бас ингээ олон асуудал санал болгоод байхгүй хаяа да үлрэлдэг ч юм уу тий хайртай нэг онцгой ингээ хэлчиж байгаараа тийм бол тоёрын харилцаанд ингээ чичинг аягүй гой хамт нэмж өгнө тий үнэхээр л одоо тоёрын харилцаанд ингээ тэгээ нэг энэ осын жориг үнсэж байгаа осууд осын харилцаан чинь жоохон сэв суугаа нэг жоохон үйл ойлгоцох юм байдаг бол зүгээр шууд дууж ирээ баярсан талхснаа чин сэтгэлээсээ өдрөө нарж байгаа хэлчихээд тхиим бол та хоёрын тэр маргалтаатайгаа нэг жоохон асуудал чинь тэгэхээр алуу болоо та хоёрын харилцаа дахиад шинээр эхэлнэ. За тэгээ та хоёроос бас нэг одоо нэг л юм сайхан ямиг одоо ярьсан юм чинь тэ одоо дөнгөж эхэлж байгаа асууд ч гэдэг юм уу. Өнөөдөр дөнгөж одоо тастаа гэртээ гараад байж байгаа асуудалч гэдэг юм. Тоёрын зүгээс ямар зөвлөгөө өгөхгүй. Тэрэн дээр анхаараа. Анхнаасаа л тэрийгэл хянаж аваач гэдэг юм. Тэ. За. Миний одоо зүгээс хэлэх нэг юм бол тэ.
ямар нэгэн одоо үг хэлхээс өмнө бодолтой тэгээ ялангуяа муухай үг эмхтэй хүмүүс чинь уурлахаараа биел нэг эмхтэй үг юм чир нь яаж ашигласан яад ингээл бүрт хамаа замраагүй муухай уурладаг шүү дээ тэгээ ингээ дараа нь ботхоор ээж чаас яах ч тийм муухай юм л ямар гомдмор юм бэ гээл тэгээ би ч гэсэн тийм үе тохиолдчихсан таньцал хин хинийгээ бас танаагүй байхад уурлахтаа бас ингээл муухай хармарсанаар үг хэлжсэн муухай үг хэлчихэл ингээл дараа нь эвлэрсний дараа энэ хүн рүү харахаар ингээл үр хэмтэрч чамч иш шинийгэнд яг ч юм уу хөв хэлвэ гэдэг тийг хэлмээр байна. Одоо дөнгөж эхэлж байгаа хос бол аль болох бибиндээ тэр муухай өгөөдгийг хэлэхгүй байх. Хүнчээг үгээр тэтгэгддэг бас үгээр ч одоо тэр хүнийг алж болдог тий. Уурлал уурлаж явах үедээ бодох хэрэгтэй байхгүй юу? Цаа хайц яг нэг муухайг яг хэлчих гээлээ шүү би одоо өөрийгөө захирах хэвээр. Үүр юм тий. Тэгээ ер нь үгээ захир цурал гэж хэлээд та товчхноор бол хэрэлдэж яах уурт ялангуяа ууртаа үедээ сайхан ааштай бол тээ би энэ сайхан хайрыг үгийг бол хэлж болно шүү дээ хани ууртаа үедээ л хүн өөрийгөө захирах хэрэгтэй одоо хөдөлгөөнөө ч юм уу тээ ямар нэгэн байдлаар нэг хөдөлгөх ч юм уу юм авдаг ч юм уу юм уу хөглөх ч юм уу өөрийгөө захир цур ууртаа үедээ л өөрийгөө захир цур тэр л аягүй чухал гэж би хэлнэ нэгэн л хамт байх гэж шийдсэн бол хамт байна гэдээ би бидний хайртай бол цагийн дараа тэр чинь өнгөрч ш тэл чи харамсна тий сарын дараа ч юм уу жилийн дараа ч юм уу би хайртай яах ш гэж муу ширээ өглөгдөв иш хөөрх юм ингээл хажууд байж хэдэг гэж бодд ш тий тэгэхээр харамсахгүй тулд бас хайрыгаа гомдохгүй тулд тэр хүний сэтгэл зүй суудсан ч юм уу гүй ч юм уу чиний тэр хэлсэн хатуу үгийг тэр хүн одоо хүрт бодоо явж байгаа ч юм бэлээ гүй ч юм бэлээ тий эвлэрсэн болохоор зүгээргээ бодцсон боловч тэр хүн дотроо энэ намайг тэгжсэн амар муухай гомдцсон гэд бодож байгаа ч юм бэлээ мэдхгүй ш тэр муухай байдлаас өөрийгөө авч үлдэх юм бол зүгээр л ууртаа үедээ өөрийгөө захираа гэж хэлээ та. За. За, миний хувьд бол эмхтэй хүн угаасаа тийм түргэн ууртаа. Ер нь тэгэл юмд бол тэгэл энэ ааш гаргадаг шүү дээ. Тэгэхээр ер нь юу ч хийсэн байх нэг тэр бити тоол гэж хэлмээр. Өөрөө тэгэл угаасаа хэсэг хугацааны дараа мартчихсан шүү дээ. Тэр нь бол зүгээр ингээд сонсоогүй юм шиг тий. Одоо нэг тийм чи их хүн шүү дээ. Чи өөрөө сонгосон шүү дээ. Тэгээ юу ч хийсэн байсан сокэшт тиймээс угаса амдрал үздэг үү гэж нэ шүү орч хэрэгтэй тэгээд хоёрт юу вэ гэхээр одоо хүн дэрэн сонголт ирнэ бас гарч ирдэг шүү юу хийвэл энэ хүн хаппи яах вэ юу хийвэл энэ хүн гомдхоо ч юм уу те тэгэхээр тиймэрхүү сонголт гарч ирвэл болж л өгвөл одоо эмхтэйгэл яаж одоо хаппи байх вэ гэдэг бодох хэрэгтэй тэргээл бодох хэрэгтэй англиар нэг үг байдаг шүү happy wife happy life гэдэг тэг ихнэр ч бас аз жаргалтай ингээл байх юм бол гэр бүл ч гэсэн аз жаргалтай тий. Аднаас орж ихэд ингээл ихнэр чинь аз жаргалтай байх юм бол тад оо чиж гэсэн өөрөө аз жаргалтай л байна шүү дээ. Гаднаас орж нэг ууртаа нэг сайд юмар тутагдсан хайр тутагдсан уцаартай их нарийн юм бол тэгэл тэр үе юм уд байхгүй шүү дээ. Аз жаргалтай гэр бүл биш тий шүү дээ. А энэ дэр бас би нэг эмэлчихв. Энэ дэр бишээ ер нь нэг өөр эмэлээ. Ингээчээс одоо манай үзэгчд маань ингээл үзэж байгаа. А хосуудын харилцааны үед нөгөө ээлжил юм дандаа ээлжилдэг юм шиг санагдсан. Анх жишээлэл төшөөтэй шивэд тачаад удааг байхдаа би яг нэг эмхтэй үнэ ажил их амархан олддог. Тэгээд би төрөлхийн ажилд орсон. Ажил ингээд доктор шүршэлтэй ингээд асуудалгүй болчихсон гот. Эхтэй үнэ болохоор ажилд баг олддог. Яаж ч нөгөө илдүүдтэй ажил хийхлээр нөгөө биеийн томдол ч юм уу ингээд дандаа эхтэй үнэ Монгол эхтэй үнэ ажил олгож байгаа хэцүү байсан. Тэгээд төшөөтэй хугацаанд чинь нэлээдэн сар ингээд ажилгүй байжсэн тий. Тэгэхэд яг ингээд бид хоёр хоёулаа тэр үед маргаан ингээд гарч ирсэн. Ямар маргаан гарч ирсэн бэ гэхлээр хоёул хамтдаа хийчихнэ гэж яачаад чи яагаад ингэ хичээж ажилд орохгүй байгаа юм бэ? Би л энэ амьдралыг аваа яваад тааштай гэсэн тийм уур надад маш их төрдөг байла. Тэгээ би төвшөөд ингэ зөндөө уралдаж гэж яагаад хэсэг хугацааны дараа нэг мэдсэн чинь л юм ингэ хөмрөө тавьсан юм шиг би ажилгүй болоод нөгөө нэг чом бэдгэр байсан миний нөгөө нэг одоо надтай гэрээ хийгээдсэн газар ингээд би болчихж байгаа байхгүй. Тэгсэн чинь төвшөө маань тэр үед ажилд орсон байж таарад. Ингээд төвшөө буцаад яг амьдралын хариуцлагыг төвшөө тэгэхээр өөрөөр чиглэсэн. Тэнгүүд нь яг тэр үед би ингээл ойлгосон аахгүй. Яг ингээм амьдрал үргэлж ингээд эргэж идэг юм байна. Зарим үедээ ингээд нэг нь байхад нөгөөх нь одоо яадаг. Нэг нь амьдралаа хариуцж чадаад нөгөөх нь өөр зүйлийг хийж амжуулж идэг. Тэр хүмүүний ээлж ирэхэд нөгөөх нь өөрөө хөсөл мөрөдлө ажилд юу хийдэнт те хийх зүйлээ хийд юм байна. Тэсн чи одоо өнөөдрийн нөхцөлд ирсэн чинь бид хоёр хоёул ажилддаг болоод хоёул хамтдаа ингээд хариуцлага яг ингээд шеэрлж хуваагаад тэгээ ингээд хамтдаа хийгээд ингээд явж байгаа. Тэгэхээр үзэж байгаа асуудтай хэлэхэд бол асууд ингээд дандаа хөвчлэн ийм одоо бүзэл баталтай байгаа. Ялангуяа Монголд байгаа асууд нөхөрлөж ихтэй.
Эхнэр болохоор одоо ингээл бүх зүйл бэлэн байх хэрэгтэй. Эсвэл одоо гэртээ ингээл байх хэрэгтэй, нөхөрдөх хэрэгтэй ингээл нэг тийм төгөөмөл ойлголт байгаад идэг. Тэрний тал дээр ерөөсөө ямар ч хин тэгстэй, энэ тэгстэй гэсэн юм бол байдгүй байлээ шүү яг амьдрал дээр. Юм болгон ээлжтэй байдаг. Тэг эцсийн дүндээ бол амьдрал ингээд цаашаа явсан явтлаа. Хинт нь юу ч тохиолдож болох учраас би юм дээр маш хүлээцтэй ханддаг байгаарэ, ойлгоорой тий. Би нэгэ дэмжиж өгөөрэ. Яг аль руу нэлсэнчлэн хүсэл мөрөөдлийг нь тэр боломжуудыг болцоо ингэж гарч ийна гэдэг чинь өөрийгөө хөгжүүлэх илүү нүг дараагийн зүйлдэд бэлдэх тэр шанс гарч ийн гэж харж байгаарэ тий. Яг би тэр тас яг тийм тохиолдсон. Тэр хугацаанд төвшөөс өөрийгөө бэлдэж би тэрийн одоо өнөөдрийн влог хийх, энэ бичлэгийг юу хийх ин зүйлүүдийг маш их зүйлээр бэлдсэн тий. За ингээд өнөөдөр өндөрлөе тий. Тэгээд бүлэг маань дуусахд нь шаардаж байна. Тэгээд дуусахаас өмнө та хоёрынхоо бие биендээ нэг сайхан амлалт өгөө дуусгач гэж хүсмээр байна. Тий. Тэр сайхан амлалтаар бүтээ өнөөдөр дуусах маа байна. Өнөөдрийнхөө хосын жарыг. Өнөөдөр та хоёр бие биендээ юуг амлах чадах вэ? Тэр амлалтаа бол насан туршдаа хийж чадна гэсэн тэр амлалтыг сонс байна. Тий. Тэг би зүгээр амлалт. Би за. Аа сая толгомдоо марцсан уу? Та юу мэр чинь дээ та амлал гэхээс илүү надад айгүй хариуцлага байгаа байхгүй. Одоо энэ хүн намайг ийм болтол те. Тэгэхээр би өөрөө энэ хариуцлагыг даах ёстой. Тэгэхээр одоо амлал гэхээс илүү би амирх үүрэгтэй хүн. Тэгэхээр үүргээ хумсралцсан байгаа болохоор амлалт бол угсаа амарч асуудалгүй. Тэгээ миний үүрэг бол бүр амирч чухал. Тэгэхээр одоо тамтаа одоо үргэлж хамтдаа чиний талд үргэлж зогсох болно л гэж хэлмээр. Тэг. Үүрэг гэхээс гэж л ойлгомоор. Энэ бол эсвэл миний үүрэг. Миний амлалт. Хамт байх нь одоо миний үүрэг. Амлалт тах уу ингээд одоо чамтай үүрэг хамт байна гэж амлах чинь бас одоо тэр амлалт мэдээж ойлгомжтой нэг үнэ сонгоцно. Амлалт яг өнөөдөр яг одоо чухалчилж хийх амлалт гэвэл яг л тэ одооний байгаа шиг тий одоо чиний одоо зорилго мөрөөдөл одоо хүслэр мэлсдэг ч одоо унтраахгүй тий. Асаахал тий одоо нөхрийнхөө одоо хүсэл мөрөөдөл зорилгыг би одоо гаалгээ бодож байгаа хөл тий. Харин тэр гал дээр тоссож болж байгаа байхгүй тий. Тэгэл тэгж л боддөг штеп. Энэ хөргөлч тэр галыг асааж яа гэдэг юм бэ? Энэ хүн тах гад тавил би асан. Тэгээ шүрнэс тах гад зурна. Хэзээ нэг үед одоо ингээд жоохон мох гад ч юм уу тий. Зарим өдөр мань хүн бас ингээд хараа жоохон мутчих уу ч юм уу. Үгүй бос явж хард яваа гэдэг. Яа гэвэл чи яг амл чиний амл чиний үүрэг чиний одоо хийх юм чи тэр юм чин. Тэр хүн тэрийг л одоо тэр галыг л асаахгүй. Ямар нэгэн байдлаар тэр чин бүдгэрээ унтрах гад байл тэр чин би дахиад асана. Тэр л амлалт байна да. За ямар гоё юм бэ тий. За өнөөдрийнхөө хосын жорог энэ төрөйд өндөрлж байна. Тэгээ хосууд маань одоо манай өнөөдрийн зочин тий хэлсэн тэр амлалтыг би биэндээ өгөө тий. Би тэр гоё үгийг дахиж хэлж одоо дуусгах маарай тий. Хосуудынхаа хүсэл мөрөөдөлтэй ирээ унтрах гэдэг дахиад шүтэн зураад асаах тэр хүн нь байгаарэ. Тий тэгжээс та хоёр бол хос болж тэгжээс та хоёр бол одоо гэр бүл жинхэнэ утгаараа Монголын өрсөндөө сайхан хосууд далаа шүү гэдгийг хэлмээр байна. За ингээд оролцсон маш их баярлалаа. За маш их баярлалаа. Хүлээгчтэй. Тээ. За. Баярлалаа. За тэгээд хоёр маань хамтдаа уншаад тэгээд энэ дээр гарч байгаа бүх юмны талаар ярилцаа өөрсдийнхөө бас тэгээд ревю сэтгэлдээ илэрхийлээрээ. Тэг.